Явган зорчигчийн гарц. Гарцаар гарахдаа хоёр тийш сайн харан автомашин зам тавьж өгсний дараа яваарэ. Одоо гарцгийн газраар гарахын хор уршгийг гарцгаая. Гарцгүй хэсгээр гарахаас болгоомжил. За хүүхдүүдээ сая та бүхэн харсан бах гарцгүй гарамгүй газраар гарах ямар аюултай байгааг сая дөнгөж та бүхэн харлаа. За энэ ах нь бол гарцгүй гарамгүй газраар анхааралгүй явж исэн учраас маш хүнд гэмтэл авлаа. Тэгээ энэ гэмтэл авсан за эмнэлгийнхээ аваа явлаа. Энэгээр бол яах нь вэ? Гарц гарамгүй газраар гарч болохгүй байх нь тийм үү? Хүүхдүүд айгүй энэ хүн одоо эргээд хөлтөөрөө босохгүй ч гэж магадгүй. Магадгүй ахиад та нартай тэгэхгүй ч юм уу сагсагэр бидэхгүй хичээлдэж яж чадахгүй хаяртай тийм учраас хүүхд болгоно гарцаар заавар гарах хэрэгтэй хэвээ анхаар бид гаштай хэвээ ойлгож байгаа үү гэдэг за тийм учраас хүүхдүүд гарцаар гарахгүй манайхаа одоо хүүхдүүд юм аа чихвч ба гар утас гарцаар гарахдаа чихвч зөөж гар утсаа оролдож утсаар бүү яраарэ. За баярлалаа. За баярлалаа бүгдээ. Чихвч зөөж явж явжгаад замда гарцан дээрээ байх ёстой байна. Чихвч аваад хоёр тишээ хараад тэгээд замаар гарах ёстой. За гарцаар гарахдаа боломжтой чихвчээ заавал авах ёстой байна тийм үү? За За тэгвэл зам хөндлөн гарахтаа чихвч зөөж гарвал юу болохыг харцгаая. Гарцаар гарахтаа чихвчээ авч гар. Юунаас бодоод энэ хүн гэмтлийг авах гэж бодож байна? Юу бол машин хөдөлтийн юм өгүүлснээс болоод хүн гэмтэл авсан. Гороо нугасандаа энэ гэмтэлтэй хүн доошо ямар ч мэдээгүй юм шүү дээ хүмүүс нь. Аа. Одоо нэг хэзээ идэхгүй. Энэ бол өндөрөөс хөдөлгөө чадхгүй юм магадгүй. Тийм үү яана. Ямар аимшигтай юм бэ хүмүүс дээ? Сонсгоо хүмүүс дээ. Ундаг дугуй. Ундаг дугуй унаж байгаа бол явган ууны гарцаар гарахтаа дугуйгаа өгтөлч гараарэ. Хитхэн секунди ажил. Гацан дээр л дугуулмасаа буула харлаа. Машин зогслоо гарлаа. Ерөөсө ийм учраас одоо дугуй унж гарцаар гарвал ямар аюултай карэ? Зам хөндлөн гарахдаа дугуйгаа хөдөлж гар. За хүмүүс хараарай. За хүмүүс анхаарал. Саарш. За одоо энэ хүний би ямар шоу байдалтай байна? За хүний би энэ бол хүнд өлтөө байгаа шүү. Хязгүй. Тэр мэд дүүдэрэ. Энэ саяны үйлдэл буруу үйлдэл тийм үү?
Энэ дугуйтай явж байгаа сахийнх нь өөрийнх нь буруу мөн үү? За. Тэгэхээр ундаг дугуй унсан үедээ замын хөдөлгөөнд ингэж буруу оролцох юм бол энэ ах шигээ ингэж бид нар дахид хизээч дугуй унж чадхааргүй байдалд орохоор аюултай байна. Тэврийн хэрэгслээс бууд суух. Тэврийн хэрэгслээс бууд суухдаа заавал явган үний зам тал руу бууд суугаарай. За тэгвэл замын зорчих хэсэг тал руу буувал учрахоор уршигийг харцгаая. Машинаас буухдаа үргэлж баруун тал руу буу. Хамгаалах бүс. А дараачиг нь болохоор аюулгүй байдлын машин дотор байдаг сэттэй. Аюулгүй машин хөдөлгөөтэй. Энийг дадлах туршлага болохгүй шүү дээ. Хамгаалах бүс хэрэглээгүй үедээ автомашин огцом тооромжлоход юу болохыг харъя. Суудлын бүсээ хэрэглэж хэвш. Сайны хүнээс эмгэнээс мэдээ хэрдээ. Өнгөрчлөө гэж. Энэ юунаас болсон бэ хүмүүдээ? Бүсээ зүгээгүй. Дээр нь жолоо чахна, найз нь хурд хэтрүүлсэн. Дээр нь яасан бэлээ? Бас энэ аюул гарахад хамгийн том нөлөөлсөн зүйл нь юу вэ? Урдуур нь хүүхэд гүйсэн. Тэгэхээр бид нар замын хөдөлгөөнд орохдоо өөрсдөө болгоомжтой ор, битийн машины урд дуургүй анхаарал болгоомжтой бай. Бүсээ зүй. За бүс зүгөөгүй хүн байх юм бол өнөөдөр бид энэ мундаг зүйл дээр хамт байгаа миний дүндэр хүмүүс үлгэрлэж найзуудтай, ах эгчтэй, аав ээжтэй хэлэх ёстой байхын тийм үү? Анхаарал болгоомж. Зам руу хит бүү ойрт. Замын зорчих хэсэг рүү бүү ойрт. Учир нь зарим том оврын ачааны машин эргэх үед явган зорчигч хардаггүй буюу үзэгдэх орчин хангалтгүй байдаг. Өнөөдрийн ирээдүй болсон, Монголын ирээдүй болсон хүүхд багчуд таамар маань. Одоо хүмүүсийн санаачилж байгаа энэ зүйлийн гол зорилго нь хэр байгаамаа дүнраа. Энэ улстай хэрэгтэй хүн болохын тулд энэ зүйлийг анхаарах ёстой. Миний дүндөр бол дахиж хэлээч, замын хөдөлгөөнд за автомобилийн машин суугаад явахдаа буруу талаар нь буухгүй байх нь байл, бүсээ байн, зүүхэл байл, ганцаар гарахдаа юу хэлсэн бэлээ дүндраа? Хоёр тийшээ харна, өөрсдөө хэлээд анхааралтай байна. Машин зогссон хойно явна, тийм үү? Гарцгүй газраар бол хизээч гарч болохгүй.